За. За. Амгаланбаатар гишүүний санаачилсан хуулийг дэмжиж байгаа. Монголчууд одоо нүүдэлчин соёлтой ард түмэн, нүүдлийн өв соёлыг мөн тээж байгаа ганц одоо хүмүүс бол малчид. За, мөн одоо бас Монгол улсын хязгаар нутгийг эзэнтэй байлгаж хязгаар нутагтаа эзэн болж байгаа хүмүүс малчид. Малчдын одоо амьжиргааны гол эх үүсвэр бол мал сүрэг. Тийм ч учраас Монгол улсын үндсэн хуулинд мал сүрэг төрийн хамгаалалтанд байна гэж заасан. А гэвч одоо бас малчдын одоо гол амьжиргааны эх үүсвэр бас мал сүргийг чоно гэдэг амьтан бол үндсэндээ бол маш олноор нь идэж, хядаж амьжиргааны гол эх үүсвэрийг салгаж байгаа. Зүүн болон говийн бүсэд бас чоно агнахгүй, бусд аймагт нь агнаж болно гэсэн шийдвэр гаргасан Одонтуяа сайдад баярлаж байгаа. Яагаад гэвэл зүүн болон говийн бүсэд хурдан буутай, хурдан унаатай хүмүүс чоно агнаад дууссан, ховордсон. Хангайн бүсэд, Алтайн бүсэд, Баруун бүсэд, Хангайн бүсэд үнэхээр чоно бол дийлдэхээ больсон. Бод мал үндсэндээ төл авахаа больсон. Үхрнээс, адуунаас, тийм үү. Ерөөс хээр явж идэг, хээр ерөөсөө төлийн ерөөсөө тэр тугал бяруу, унаг даага бүгдийг нь одоо чоно идчихдэг. Тэр байтугай хотонд нь орж ирээд хонь ямааг нь барьдаг. Үүнийг алъя гэхээр сумын засагаас зөвшөөрөл ав гэдэг. А чоно алах сургалтанд суу гэдэг. Дээрэс нь 240 мянган төгрөг төл гэдэг. Ингэхгүй агнах юм бол эрүүгийн хариуцлага хүлээлгээс эрүүгийн хуультай. Ийм байдлаар үндсэндээ бол чоно алсан малчин маань, мал сүргээ хамгаалсан малчин маань амьжиргааны эх үүсвэрт нь дайсан болсон чоныг одоо устгасныхаа төлөө эрүүгийн хариуцлага хүлээх болдог. Үүнээс бол алж чадахаа больчихсон, үүнээс бол чоно өссөн. Тийм болохоор одоо үүнийг л цэгцэлье гэсэн одоо хуулийг Амгаланбаатар гишүүн оруулж ирж гэж ойлгож байгаа. Энэ бол зайлшгүй одоо бас бид хүмүүс дэмжиж одоо батлах ёстой хууль аа. Ингэж одоо бас тийм үү зохицуулалт хийхгүй бол, төр бодлогын дэмжлэг үзүүлэхгүй бол болохгүй байгаа. Хэт одоо туйлширсан шийдвэр гаргадаг. Эсвэл болно, эсвэл болохгүй. Зарим бүсдээ болно, зарим бүсдээ болохгүй. Сая Алтаншагай гишүүн хэлж байна. Зүүн бүс, говийн бүс чоноггүй болцсон штэ гэж. А тэнд хориглоё. А баруун бүс, хангайн бүсэд нь чөлөөтэй агная. А тоо толгой нь хэт цөөрөөд ирэх юм бол хязгаарлая. Ийм л уян хатан одоо мэдрэмжтэй шийдвэрийг энэ төр гаргадаг баймаар байгаа. Гаргадаг баймаар байгаа. Өнөөдөр бас бууны асуудал байж байгаа. Нөгөө чоноо агнахаар хуучин Оросын буутай винто одоо лоос одоо юу гэдгийг Чех Карибын гээд. А тэр буунууд нь хуучирдсан, онохоо больчихсон, цэцгүй болцсон. А шинээр буу худалдаж авах гэхээр бас л тусгай зөвшөөрөлтэй компаниудыг хязгаарлаад буу маш өндөр үнэтэй борлодог. Америкт одоо барууны орнууд 500 долларын буу Монголд 5000 доллараар зардаг. Сум нь одоо 10 20 мянган төгрөг үнэтэй. Тийм үнэтэй бууг малчид худалдаж авах бололцоо байдаггүй. Тийм үнэтэй сумаар чоноо алж чаддаггүй. Тийм болохоор одоо бас юу гэдгийг бууг хямдруулах, сумыг хямдруулах, чөлөөтэй бас тийм үү сургалтанд суугаад агнадаг болох энэ талд нь анхаарах хэрэгтэй. За, яг үүнтэй адилхан одоо байгалийн нөөц ашиглалтын төлбөр гэж байж байгаа. Тэр эдийн засгийн экологийн үнэлгээ гэдгээр хулганаас, үлийн цагаан огтноос агнах юм бол төлбөр авна гэсэн хуульт. Одоо Ховдод хар усан нуурын андаатар заарт харах гэх амьтан агнаа гэхээр маш олон болцсон. Арлууд 50 хэдэн аралтай байсан 20 хэдэн аралтай бол арлуудыг идээд дуусгачихсан. А тэрийг агнаа гэхээр заавал мөнгө төл гэдэг 5000 төгрөг. А 5000 төгрөг төлөөд агнах хүн байдаггүй. Тэр нь ингээд нөгөө хар усан нуурын тэр шагшуургатай арлуудыг бүгдийг идээд цөөлөд байдаг. Энийг одоо байгаль орчны яамаас иймэрхүү мэдрэмжтэй хандмаар байгаа юм л даа. Гэрийн хулгана алахад төлбөр төлж агнах хуультай байгаа бид нар өнөөдөр. Үлийн цагаан огт нь устгахад мөнгө төлөх хуультай байгаа шүү. Тэр хар усан нуурын андаатрыг алахад бас 5000 төгрөг төлөх юм хуультай байгаа. Ийм л юмнуудыг маш хурдан мэдрэмжтэй шийдээд энэ чоно агнах хуультай адилхан шийдмээр байгаа юм аа. Ийм юм дээр бас манай Одонтуяа гишүүн байгаль орчны сайд бас илүү бас санаачилгатай ажилласаа сая одоо бас зүүн бүсээс одоо бус баруун юу говийн бүсээс бусад газар чоно агнахыг зөвшөөрнө гэдгийг хууль чиглэл өгсөнтэй адилхан энэ асуудлаас мэдрэмжтэй хандаасай гэж танаас хүсье. Хуулийг дэмжиж байгаа. За.